Хүй. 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 Сайн уу? Сайн сайн уу? Сайн. Юу гэж байгаа? Өө, цагаан сарынхаа юмнуудыг цуглуулаад ээжийн загсан юмнуудыг аваад явж байна. Аа, минь найз ч өстэй мундаг шүү. Ээж авийнхаа ачиг хариулаад. Би ч яг бас тэгэл ач мачийг хариулаад явж ийн л та. Аха. Хэдэн нүргэн цагаан сарын юм бэлтгэж байгаа? Өө, яг хагасын зах цухаас нь цуглуулаад 500 мянган төгрөгдөл нэг юм цуглуулаад явж байна. 500 мянган төгрөгөнд үү? Харин тийм ээ, хөрөхгүй өстэй баларж ийн бэлэг авах гэсэн чинь бараг 2 3 хаан бэлэг авахад л нэг хэдэн зуун мянга болчиход шүү дээ. Онгоо царилж байна. Хөө, тэлгүй яа тий. Нөгөө элбэг дэлбэг цагаан сар юу гуйлагчны цагаан сар болох юм шүү наадах чинь. Хөөш, наад 500 мянган төгрөгийг чи 500 сая болгох арга байна. Аа, юу ярьд байгаа? Нэс, нэс. Энэ яриг чи жоохон булан буланд ярьдаг байхгүй юу? Нэрээ юм уу? Нэш, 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 нэш. Нэш, хүрээ, хүрээ. Юу вэ? Ингэж юм. Найз нь саяхан 500 мянган төгрөгөө 500 сая болголоо. Одоо би чам тэрийг яриад өгөө заяа. Яаж тэгсний? Ингэлээ. Хөө. Наа чин тэгвэл өстой гоё юм биш үү? Хүй. Наа чин тэгвэл өстой гоё юм биш үү? Тэг ийм л арга байна. Дааш тийм баха чиний стори стори нэг л юм өнгөлөг гоё болцсон аахгүй юу? Тийм шүү дээ. Аргагүй юм биш те. Шал өөр төвшнөх болсон шүү дээ. За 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 за. Чи өстой нэрээ азтай юм аа. Лээс нь энэ мөнгө өгье. Тэгээд үржүүлээд авчдах юм бол аштай юу та. Тийм шүү дээ. Бэлэн байгаа мó яхаа данс руу их юм уу? Данс руу л хий. Чи тэгээд яг мөнгө хэдэн төх юм? Оо найз нь юу яа штэ. Цагаан сар чинь 17 гэдэг хэр чинь нэг аа нэг 13 мөрөнд өгчих юм байна. 13 дүү. Тий. За чи яг 13-нд өгөөрэй. За. Тийм тийм нүгэн чи тэгэл тэгэл 500 сая төгрөгөө аваад ерөөсө зайсан байсан рүү байрав, ярм мар мөглөө байрав, 3 4 өрөө байрав заяо. 3 5 3 тавгийн идээд бас болохгүй л найз дээл найз нь Австралиас тэр хонь ямаа гэж алуулаад ууц мүцээ гэж авчруулад тэр Австрали үнээр бүр боов шов чи хийлгээд аваад ирээ заяо. Тэр хүмүүст өнгөрөлт ам юм Австралиас авчирсан ухаан маа. Австралиас чайна боохон чай шээ би. За за тэгвэл шилжүүллээ. За за Одоо шилжүүлчих. За явцсан. Чи яг өгөөрэй. Окей. За амжилт. Бүтээгээд өгөөрэй минь найз. Мундаг шүү амжилт. Яа за саятан болох нэ. Байна уу? Хөө чи яа уц муцаа авдгүй юм бэ? Хэд хоног алга болчих юм? 15 болчлоо штэ. Үгүй ээ найз найз нь өөрөө л үрдүүлж яваад байна. Мөнгөө яасан бэ? 500 сая болгоно молгоно гэсэн зүгээр 500 мянга авъя. Үгүй найз нь өөрөө л үрдүүлчихэд байна. Яг ийм болоод байна. Байна уу? Аа тий. Ав гэрлээ. Аа! 500 мянган төгрөгөөр суглаанд ороод 500 сая хожиж байгаа юм уу? За татвар гэж 20% төлөөд өнөөдрийн дотор мөнгө авах юм уу? Ой ямар гоё юм бэ? Та над руу явуулах дансыг явуулчих. За за ёстой баярлалаа. Баярлалаа. Ой, ямар гоё юм бэ? 500 сая төгрөг. Юу их вэ нүгээрээ? Гэхдээ тэрнээс өмнө 20% мөнгийг олох ёстой ш. Хаанаас олох вэ? За за бүтээч гарья. Мөнгө авъя, мөнгө авъя, Мөнгө авъя, мөнгө авъя, мөнгө авъя гэж юу байдаг юм бэ? 还是问点门岗位置的，好多门岗我是。